Now, the officials are ready. The fighters are in the ring, and they are ready. So for the thousands in attendance and the millions watching around the world, ladies and gentlemen, let's get ready to rumble! Азийн их наадам болон Аз ТV-ийн аварга, оюутны дэлхийн аваргын хүрэл медальт Монгол улсын 5 удаагийн аварга, олон улсын хэмжээний мастер цолтой Жаргалын Отгонжаргал. 2024 оны 9-р сарын 6-ны өдөр бүгд найрамдах Солонгос улсын KBM мэрэгжлийн боксын холбооны аваргын төлөөх тулаанд Солонгос улсын нүцгэн гарын тулааны аварга, WBF холбооны Ази номхон далайн бүсийн аварга Korean Bare Knuckle буюу Байки Элтэй тулалдах гэж байна.